За, сайн Сайн байцгаана уу? Та нар халуун уу? За, та нар халуунсаар байна уу? Бичлэг байна одоо бараг 6 дахь нь 6 дахь дугаар нь явж байна. За тэгээ манай бишгэ найз маань та нар халуунсаар байна уу бичлэгийг үзээд тэгээ би нөгөө нэг манай нутгаар аялаараа гээд яасан чи шууд хүрээд ирд юм Би дор шүү. нь юу гэж утсан байсан? Очноо. За, тэгээд хэвчээ өрөөд найз ингээд сонирхол татсан айгүй гоё видеонууд тавиад ялангуяа увсынхаа ажил өөр бэлтээд шумбаад байж. Яг одоо өглөөний иргэд 9 цагт болж байна те. Хөв хүлээхэн байна. Үнэхээр гоё байна тэгээд. Та бүхэн халуунсаар байна уу? За, халуунс чи нэг наач. За, сэлэр. Аа. За, манай хэргас нуур халимтай болжээ. Асарч байна. Янз бүр Янзт ийм жаргал чухал. Чи юу яах вэ? Найзнаас энэ бичлэгээрээ дамжуулаад манай нутгаар аялахыг хүрээлдэг. За за. Увсын зингэр нутгаар заавал сайхан аялаарай гэж одоо хөрж байна. Тэгээд би чинь одоо завхны болохоор намайг коммент дээр бэлтэн хөдөж өгөөрэй гэж. За за өрөөд ирсэн. За за ингээ бид хоёрын бичлэгийг үзсэн хүмүүстээ хамгийн сайн сайхан бүхний Монгол орноор заавал аялаарай. Энэ сайхан мэдрэмжийг заавал аваарай. Тий, тэгээд за ингээд миний урилгыг хүлээн аваад ирсэн найздаа баярлалаа. Амжилт аа. За амжилт. Хуучин дэлхийг чимэн уурсна.